3 дахь мянган үйлчлэл. Пуулийн шоронгоос бичсэн загтлууд. 1-р хичээл. Пууль шоронд хоригдсон. 3-р хэсэг. Пууль тэдний сургаалын мөн чанарыг Холосас 2-ын 8-р хичээлд тодорхойлохдоо. Хин нэг нь та нарыг Христийн дагуу биш харин хүний уламжил болон энэ ертөнцийн үндсэн зарчмуудын дагуух гүн ухаан ба хоосон мэхлэлээр олзлох бие химэн сэрэмжлэх түн гэсэн байдаг. Бодол сургаал заагчид хүмүүсийн санаанаасаа зохиосон хуурамч шүтлгийн үзэл санаанд тулгуурлаж байсан. Пуулиас ялгаатай нь тэд ертөнцийн эзний нэрийн өмнөөс ярих хэрэггүй. Сүмд сургаал заах дуудлагыг ертөнцийн эзнээс аваагүй юм. 4-р. Пуулийн хүлээн авсан илчлэлт бодол сургаал заагчдын үдсэн гих үзэгдлүүдээс хамаагүй илүү дээгүр зүйл байсан. Холосос 2-ын 4-р ишлэлд Пууль юу гэж хэлсэнийг харцгаая. Хинч та нарыг зулгүй үгээр бүү төрөгдүүлээсэ гэсэндээ би үнийг хэлж байна гэсэн. Пууль энд бодол сургаал заагчдын яриаг төрөгдөлд оруулдаг зулгүй үг гэж нэрлсэн байна. Тэдээс ялгаатай нь Пууль хүмүүст худал хуурмагаас зайлсхийхэд туслаж үннийг нээж өгдөг байсан. Галат 1:15-18-ыг харахад Пууль 3 жилийг Арабын цөлд болон Дамаскт өнгөрүүлж, ертөнцийн эзнээс илчилт авч байжээ. Харин худал сургаал заагч хүний аргаар уламжлагдсан ирсэн ёс уламжлал тулгуурлаж байлаа. Энэ нь Пуулийн авсан илчилт нь хуурамч багш нарынхыг бодвол илүү дээд эрх мэдэлтэйг харуулж байна. Пуулийн хүлээн авсан илчилтийг ертөнцийн эзэн өөрөө өгч байсан гэдэг нь тун чухал юм. Холососын хуурамч сургаалаас ялгаатай нь энэ нь хүний санаанаас гарсан зүйл биш байсан. Гэхдээ үүнээс илүү чухал зүйл бол Пуулийн хүлээж авсан илчилт нь утас санаа ба агуулгаараа тэдгээр хуурамч сургаалаас илүү давуу байсан явдал юм. Холососын сүмдүвчтэй Пууль өөрийн хүлээж авсан илчилтийг ертөнцийн эзнээс түүнд өгсөн нууц, мэрэгэн ухаан болон мэдлэгийн баялаг гэж тодорхойлсон байдаг. Пууль эдгээр баялагийг өөртөө үлдээгээгүй бөгөөд тэр баялаг нь түүний тунхагддаг сайн мэдээ байсан юм. Тэр Христийн золиосоор дамжуулан итгэлээрээ ертөнцийн эзэнтэй эвлэрэх түүний хаанчлалд орох тухай үннийг нээж өгдөг байсан. Энэхүү сайн мэдээ нь хуурамч багш нарын бүхий л амлалтаас хамаагүй илүү дээгүр зүйл байлаа. 5-р. Пууль Христийн үйлчлэгчдийг ертөнцийн эзэн хөдөлгдөг. Тэднийг бүтээгч өөрөө бүрэн эрхээр хангадаг гэдгийг хэлсэн байна. Пууль өөрийн хүч чадлаар ажиллаагүй. Харин ертөнцийн эзэн өөрийн апостол болсон Пуульд үйлчлэх зовлон туулах хүчийг өгдөг байсан. Ариун сүнс Пуулийг гайхалтай бэлэг авьяасаар хандаж өгсөн. Түүнд юу хэлэх ёстойг нь зааж өгч, тэлгэрийг тунхаглах боломжийг нээж өгдөг байсан. Ертөнцийн эзний хаан тулсын тухай цаашид ч тунхаглуулахын тулд Пуулиар дамжуулан гайхамшгуудыг үйлдэж, түүний апостолын эрхийг гэрчлэн батлаж байсан. Пууль Холососын 1-р бүлгийн 29-р хэлэхдээ миний дотор хүчтэйгээр ажиллаж байгаа түүний хүчээр би зүтгэж ажиллаж байдаг гэж. Пуулийн эрх мэдэл үг хүч чадал нь бүгд ертөнцийн эзнээс ирсэн байдаг. Тиймээс Холососын худал сургаал заагчдтай харьцуулахын аргагүй. Тэдний үйлчлэл сургаал нь жинхэнэ хүчгүй утга учиргүй байсан юм. Бүхэлд нь харах юм бол Пууль Христийн үйлчлэгчдийн давуу талыг тэмдэглэхийн тулд тэдэнд ертөнцийн эзнээс ирсэн дуудлагыг онцлон тэмдэглэж, тэдний хүлээж авсан мэрэгэн ухаан ба бүрэн эрхийн тухай ярьж, тэдний амь биеэн зэрвэлдэг тухай мөн Христ итгэлийн сайн мэдээгээр дамжуулан ертөнцийн эзэнтэй эвлэрдэг тухай ярьж байв. Христ болон түүний үйлчлэгч нарын давуу талын талаар тайлбарласныхаа дараа Пууль цааш нь Холосос 2-р бүлгийн 6-23-дэр Христийн доторх авралын эрхэм дээд давуу талыг зааж өгсөн байдаг. Христийн доторх авралын эрхэм дээд байдлын талаар Пууль хоёр хэсэгт өгүүлсэн. 1-р. Холосос 2-р бүлгийн 6-15-р зүйлдэр Христтэй нэгдсэн амьдралын төлөө ертөнцийн эзнийг магтсан магтаал байдаг. 2-р бүлгийн 16-23-дэр Эдимсэд захирагдсан амьдарч байгааг буруу шаасан байна. Эхний хэсэгт Пууль Христтэй нэгдсэн авралын давуу талыг тодорхойлжээ. 2-р бүлгийн 6-10-р ишлэлд эхлээд Есүс их эзний өршөөл түүний хүчээр хэрхэн хүчрэхэж гжих талаар өгүүлсэн байна.
Эдгээр ишлэлд Пауль хэлэхдээ Христ бол бидний эзэн. Түүний дотор бид үндэслэгдэж, бат бөх болж, үүний үр дүндээ түүнд хязгааргүй талархах болдог гэж. Удал сургаал заагчдыг дагаж байгаа хүмүүс шүтэж байгаа өчүүхэн сүнслэг биетүүдийнхээ боочлолд ордог. Харин Христ өөртөө дуулууртай байгаа хүмүүс түүнтэй хамт захирах эрхийг өгдөг юм аа. Пауль Холосас 2:9-10 дээр хэлэхдээ Христ дотор ертөнцийн эзний бүрэн дүүрэн байдал биетээр оршдог. Бүх удирдлага ба эрх мэдлийн тэргүүн нь болох түүний дотор та нар ч мөн бүрэн дүүрэн байдлыг олж авсан гэсэн байна. Христ бүхэл хүчнүүд болон удирдлагуудыг захирах эрхтэй. Итгэгчид Христтэй нэгдмэл учраас түүний энэ эрхийг хуваалцдаг. Хоёрдугаарт Христтэй нэгдснээр итгэгчид сүнслэг амьдралтай болдгоо гэж Пауль бичсэн байна. Энэ ивэлийн талаар Холосос 2:11-13 дугаар эшлэлд тайлбарласан байдаг. Холосос 2 дугаар бүлгийн 12-т тэр бичдэг. Та нар баптизм дотор түүнтэй хамт булчлагдсан. Түүнийг үхэгсдээс амьдуулсан ертөнцийн эзний хүч чадалд итгэсэн итгэлээрээ түүнтэй бас хамт амьдуулагдсан гэж. Христтэй нэгдсэн учраас зөвхөн бидний гмийн үйлчлэл болсон Христийн үхэлтэй хамааралтай болоод зогсохгүй. Мөн түүний дахин амьсан амьтай холбогдсон сүнсэндээ дахин төрцгөөсөн билээ. 3 дугаарт Христтэй нэгдснээрээ бид гмийн үйлчлэлийг хүлээн авч буруу талаас чөлөөлөгддөг. Ийм учраас Пуулийн үйлсээр аврагдах гэж хичээх хэрэггүй. Пууль энэ санаагаа Холосос 2 дугаар бүлгийн 13-15 дээр илэрхийлсэн байдаг. Тэрээр Холосос 2:13-14 дээр хэлэхдээ тэр бидний бүх гэмнүглийг уучлаад хуулийн дагуу бидний төлөх бүх өрийн дансыг загалмайд хадаж хүчингүй болгов гэсэн байд. Ертөнцийн эзний хууль гэмд унсан хүн төрлөختнийг үх буруу тайд тооцож байдаг. Харин бид Христийн үхэлтэй нэгдсэн учраас тэрхүү хуулийн шаардаж байгаа үхлээр бид аль хэдийн үхсэнд тооцогдсон юм. Бид ялаан эдлсэн. Тиймээс бид одоо ямар ч буруу талаас чөлөөтэй билээ. Христийн дотор ирсэн энэ хүн ивэлийг дөрөхийн хажуугаар Пауль Холососын хуурамч багш нарын сургаалыг буруутгаж байсан. Христийн нэгдсэн амьдрал нь Христийн эзний ивэлд багтаж байдаг. Харин бусад хүчин зүйлүүдэд захирагддаг амьдрал нь хүнийг аль нэгэн бүтээлийн орон зайд хязгаарлагдмал эрх мэдлэл оруулдаг. Пауль энэ бүхнийг зөвхөн шийтгэл хүлээгээд зогсохгүй Христийн өгч байгаа ивэлүүдийг алдахд хүрэх болно гэдгийг Холосос 2 дугаар бүлгийн 16-18 дээр хэлсэн байдаг. Цаашлбал Христтэй нэгдмэл байх нь сүнсний хүч чадал өгдөг бол бусад хүчин зүйлүүдэд захирагдах нь Христтэйс салахд хүргэдэг. Тиймээс сүнслэг дорой байдалд хүргэдэг гэсэн үг юм. Пауль Холосос 2 дугаар бүлгийн 19-дээр тийм хүнийг ертөнцийн эзний өсгөж байдаг, бүх биеийг тэтгэж, хамтдан булчин ширмсээр холбон нэгтгэж байдаг, тэргүүнээс салсан гэж хэлсэн байдаг. Эцэст нь Христийн нэгдэх нь хүнд уучлал өгч, хуулийн бүх буруутгалаас чөлөөлсөн бол бусад хүчин зүйлүүдэд захирагдах нь зөвхөн биеийн таашаалаас татгалзан өөртөө хатуу хандахтал хүргэдэг ажээ. Хууль иймэрхүү хатуу ширүүн хэм маягийг ямар хоосон үн цэнгүй болохыг Холосос 2:23 дээр тэмдэглэсэн байдаг. Иймэрхүү хууль дүрм нь өөрсдийгөө дөвөйлгсөн хүндэтгэл, хуурамч даруй байдал, бие махбодтой харгас хандж байгаагаараа мэрэгэн ухаан агуулсан мэт харагддаг боловч энэ нь биеийн хүсэл тачаалыг эсэргүүцэхэд тус болохгүй юм гэжээ. Холососын хуурамч багш нарын хүндэлдэг шүтээний эрхшээлд байх нь гмийн эсрэг ямар ч үр дүнгүй хатуу амьдралд хүргэдэг байжээ. Хэдийгээр тэр хатуу амьдрал нь ивэлд хүргэнэ гэж тэд бодож байсан боловч муу ярийн сүнснүүдэд хэн нэгнийн ивэх ямар ч хүч чадал байхгүй билээ. Үүний эсрэгээр Христийн нэгдсэн нэгдэл нь дарлал биш, эрх чөлөө өгдөг бөгөөд итгэгчдийн амьдралдах гмийн эрх мэдлийг бүрэн устгасан юм. Иймхүү Христийн нэгдсэн амьдрал болон бусад хүчин зүйлүүдэд захирагдсан амьдрах амьдралын хоорондох ялгааг харьцуулан харуулснаар Пауль Христийн үнэн сургаалаас ирдэг аврал нь Холосос хотод байсан хуурамч багш нарын амлаж байсан ивэлүүдээс хол илүү гэдгийг элтгэн харуулж чадсан юм.
Эцэст нь Христ болон түүнд үйлчлэх хүмүүс Христийн сайн мэдээний өгдөг аврал зэрэг нь хэр эрхэм дээд эрх мэдлээ болохыг тайлбарсны дараа Пуул Христэд итгэн амьдрахын эрхэм дээд эрх мэдлийн талаар Холосос 3-р бүлгийн 1-с 4-р бүлгийн 6-р ишлэлд дөрөвдсөн байдаг. Энэ хэсэгт Пуул Христ итгэлийн амьдралын хэм маяг нь хуурамч багш нарын шахаж байсан амьдралын хэм маягаас асар хол давсан ёс зүйтэй гэдгийг илэрхийлсэн юм.